Хай. Өглөө босоо би сэрсэн байна. Би яг бамбар унтдаг байдлаар та нар жоохон гайхаж байгаа л та. Жоохон хүүхдийн байх та гээд. Би ерөөсөө тэгээ жоохон хүүхэд шиг тийм бамбар унтдаг байхгүй. Гэхдээ ер нь бол би жоохноос эхлээд бамбар тэрж унтдаг болсон. Яг гэвэл ийм манай ээж маань ингээд Солонгос хэрэгтэй юм хийчихдэг байсан. Би жоохон байхдаа зүгээр юм ногоон миний ногоон тэр тэвэрч унтдаг байсан байхгүй юу. Тэгээд бүр жоохноос болохоор бэлэг миний бэлгэнд тийм бамбар ирж байсан. Тэгээд тэрийг ээж надад тэврүүлээд тэгээд тэвэрч унтдаг болсон. Яагаад вэ гэхлээр би энэ бол тэвэрч унтахгүй за унтаж чаддаггүй. Тэгээд бамбар арай гэж болоод тэгээд надад тэвэрсэн байна. Тэгэхгүй бол би ерөөсөө унтаж чаддаггүй. Тэгээд өглөө байна. Сайхан маршин та нар, би сайхан болсон шүү дээ. Хай. Агчдад хэлбэл жоо хэлүүлэхгүй л хальтай. Тэгээд одоо би босно. Тэгээд өчигдөр өрөө миний хувцас 70 хувьтас тэгээд бүр 20 хувьтай болтол нь хэн нэг нь үзсэн л байлээ дээ. Тэгээд миний өглөөс нүдийн давхраа налгуулчихдаг. Тэр агаа унтаж байгаа. Тэгээд энэ миний нэг өдөр part 2. Одоо би бас болохгүй бол болохгүй тэгээ баг. Тэгэхээр ёо ээж тэгээ яцгаад өнөөдөр юм уу. Тэгээд энэ бол дуутай л байна даа. Тэгэхээр дуугаа жоохон амсгаж үзээрэй. Өдөр болонгууд намайг дуугаа амсгаарай гэд. Яа, би давхар бас лайк гэдээ бичээгээ гэдэг байгаа ёо. Энэ миний нэг өдрийн part 2-ын сэрсний тал нь шүү. За, миний нэг өдөр part 2-ын тал. За юу. Ойлгоорой. Тэгээд би одоо сургууль руугаа ингээд өдөр явна. Өдөр гэж бараг 12-ээс явах байгаа. Одоо надтай хамт байгаарай. Би мик авч явна. Тэгвэл өчигдөр мик аваагүй шивнэж ярьсан чинь зүгээр сонсогдоогүй лээ бичлэг үзэж байгаа. Тэгээд миний бичлэгэн дээр лайк, subscribe бишээрээ гэдэг өгөөрэй гэж би танаас гуй гуй гуй. За за, би бослоо.